Сайн байцгаана уу guys. Жижиг Зүнами Data Mongolia-гийн YouTube channel тавтаа морил. Энэ видеод би танарт ACID Lab-ын талаар бүх зүйлийг тайлбарлах болно. Бид энэ лаборатори хэрэг орлого авчирдгийг, яаж хурдыг орлого олох болон мөн уламжлалын ёсоор Lassans Drug Wars шинжилтийн карьерийн шаналууд талаар ярилцах болно. За одоо пэйжийн тухай хэдхэн сэдв сонсчод видео орцгоё. Data онлайн доолт туртай шинэ машин үйл хөдлөл авах гэтэл байн мөнгө нөрөхгүй байна уу? Тэгвэл манай пэйж ороод үзээрэй. Манайх бүх төрлийн консол, PC үйлдвэрүүдтэй хурдан хям чанартай бүсийг санал болгож байна шүү. Өдөржин гэрийн сууж байснаас манаагаас хямдхан бүст аваад хүссэн бүхнээ аваарай. Хэрэгтэй бүх линкүүд description-д байгаа шүү. Ингээд шууд хол эсрэг оръё. ACID Lab-ыг яаж авах вэ? Үүнийг худалдаж авах шаардлагагүй. Лабораторийн first dose даалгаврын шугаар өгсөн шүү. Та first dose болон last dose-ын тухай мөн түвшлээ яаж өнгөө хурдан машин авах тухай миний өмнөх видео эсвэл баруун дээд болон дээр гарч иж байгаа мэдээлэлээр дараад үзэж болно шүү. Одоо ACID Lab руугаа орцгоё. За, даалгавруудаа биелүүлчихэд ACID Lab нь Freak Shop-д орж ирнэ. Гэтэ бүрээ ажиллуулж эхлэхийн тулд эхний setup даалгавар биелэх хэрэгтэй шүү. Setup даалгавар нь first dose-ыг биелүүлсэний дараа, DAX залгасны дараа шууд гарч ирдэг. Веб дээр нь шар дөрвөлжин смайлийн зурагтай байгаа шүү. Очоод хамгаалагчны нунгаа агаад ачаа зөөгч машин руу суугаад 3 бэцийг ачааны машин дээр тавих хэрэгтэй шүү. За гурлын тавьчаад машиндаа суугаад Freak Shop руу хөрөж өгнө. Ингэснээр би $750,000 үнэтэй суурь тоног төхөөрөмжийг суурьлуулах хэрэгтэй. Энэ тоног төхөөрөмжийг суурьлуулсны дараа би үйлдвэрлэлийг шууд эхлүүлэхийг зөвлөхгүй. Учир нь суурь байдлаар энэ лаборатори бараг ашиггүй. Бизнесийг үнэхээр ашигтай болгохын тулд $250,000 үнэтэй сайжруулсан тоног төхөөрөмж суурьлуулах хэрэгтэй. Гэхдээ энэ нэг онцлог бий. Харамсалтай нь энэ сайжруулалтыг зүгээр л шууд худалдаж авч болохгүй. Эхлээд та 10 даалгаврыг биелүүлэх ёстой. Үүний тулд DAX руу залгаж даалгаврыг авах хэрэгтэй. Зөвхөн 10 даалгаврыг бүгдийг нь дуусны дараа л та сайжруулсан тоног төхөөрөмжийг суурьлуулж чаднаа. Тэр үртэл ойлголт өгөхийн тулд дэлгэцэн дээр сайжруулалтгүй үед хэр хэмжээний орлого олохыг харуулж байна шүү. Үннийг хэлгээд зарцуулсан цагтаа харьцуулахад энэ маш бага орлого. Ялангуяа түүхийд худалдаж авах ойролцоогоор $90,000 зарцуулах хэрэгтэй болдгийг бодоход бүрч бага юм. Өөрөөр хэлбэл сайжруулалтгүйгээр ажил эхлүүлэх бараг утгагүй. Эхлээд full gas-ийн 10 даалгаврыг хийж дуусгана. Дараа нь сайжруулсан тоног төхөөрөмжөө суурьлуулна. Үүний дараа жинхэнэ орлого олох ажлыг бүрэн эхлүүлэх боломжтой болно. Харин DAX-ын даалгавруудын тухайд энэ бүх зүйл нэлээд энгийн. Та DAX руу залгаж эсвэл Freak Shop дээр өөртөө очиж уулзаад даалгавар авах боломжтой. Энэ даалгавар бүрийг гүйцэтгэсэн тохиолдолд $50,000 өгдөг бөгөөд энэ нэлээд боломжийн шанал юм. Гэхдээ энд нэг онцлог бий. Эдгээр даалгаврыг цагт нэг удаа л хийх боломжтой. Тодорхойлбол 48 минут тутам л гэсэн үг. Тиймээс $10 хурдан хийж сайжруулсан тоног төхөөрөмжийг шууд нээх боломжгүй шүү. Та жаахан хүлээх шаардлагатай болно. Гэсэн ч даалгаврууд нь ерөөхдөө амархан бас дон тийм ч их биш. Тодорхойлбол нийтдээ 5 төрөл байдаг шүү. Ихэвчлэн та өрсөлдөгчийн бүтээгдэхүүнийг сүйтгэх,